хоёр хүн салахад хүүхдээ авч үлдэж байгаа тал амьдралынхаа туршид хүүхдгөө үлдсэн талаас илүү их хүнд ачаа хариуцлагыг үүрдэг. Товчхондоо нэг эсвэл хоёр хүүхдээ тээж өөр дээрээ аваад үлдэхэд тэр ээжийн нуруун дээр хүүхдээ хооллож хувцлагаас эхлээд сурч боловсрохт нь анхаарал тавих гээд маш олон үүргийг өөр дээрээ тохиод үлдэж байна. Харин хүүхэд ихнэрээ орхиод явж байгаа нөхөр ихэвчлэн сар бүр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ болох 197,000 орчим төгрөгийг хүүхдтэй өг хүүргийг хуулийн өмнө аль бисаар хүлээдэг. Гэхдээ энэ үүргээ биелүүлэхгүй байгаа нь харамсалтай. Тэр нэг тэтгэмж гэдэг өрөвдөлтөө өгөөд хизээч авдггүй нэг юм арал бид нар өнөөдөр төр энийг хамгаалж байгаа юм шиг яриад байгаа байхгүй юу? Энэ тэтгэмж гэдгийг тэтгэмж гэдэг бол нэг л тэр эцэг хүний үүргээ гүйцэтгэж байгаа их хүний үүргээ гүйцэтгэх нэг л хэлбэр нь. Ер нь бол Монголын эмэгтэйчүүд 10 сар тээж амь тасалж төрүүлсэн гэдэг утгаараа Монголд гэр бүл салахад хүүхдээ өөр дээрээ ээжнэр ихэвчлээ авч үлддэг. Харин өөр хүүхдээ өсгөж байгаа ээжэд өгч байгаа мөнгөө ирчүүд луу унжаад өгдөггүй жишээ нийгэмд маш олон байгаа юм. Тэгэхээр албадлагын маягаар мөнгийг нь өгүүлж болох уу гэсэн асуултанд одоо байгаагаар аав нь өгөхгүй бол ямар нэгэн хариуцлага хүлээх юм уу тийм албаар албатан барагдуулах гэж юм байгаа даа шүү дээ тий. Болохгүй бол аж ахуйн нэгжийн ингээд үнтийн юмнуудыг агтлал явждаг шүү дээ. Тэрэн шиг одоо цалингийн картаа нь холбт юм уу албан барагдуулах гэдэг юм байдаг уу? Тэр ажиллагаа л явж л байгаа л хэл одоо ихэнх тэр тэтгэлэг төлөх ёстой хүмүүс мөн ажилгүй орлого нь тодорхой биш. Тэр асуудал байгаа. Нус яг цалинтай орлоготой хүмүүсийг бол шийдвэрүүлэгч газар хийгээ явж байгаа. Энд дөр эргэлцсэн бол байхгүй. За мөн тэрээр одоо хууль дээр байгаа хүүхдэд өгөх ёстой тэтгэмжийн мөнгө багтаж байгааг онцолж байлаа. Түүний хэлсэн ёсоор ажилгүй салсан эцэг эхчүүд нийгэмд олон байгаа учраас тэтгэмжийн мөнгөө сар бүр өгдөггүй гинэ. За ер нь бол өөрийн төрсөн өр хүүхдэд сардаа нэг багхан мөнгө өгөхөөс илүү заяагдмал эцэг эхийнхээ үүргийг аав ээж нар мартаж болохгүй. Хүүхэд тань хизээч хайж мартаж болохгүй хамгийн үнэт зүйл эрдэнэ мөн. Тэр хоёрын заяагдмал хүүхдийн эрх Бат тулма хоёроос гарсан хүүхдөл Бат тулма хоёрын хүүхд насан турш та байгаа. Тийм учраас бол 18 наснд хүртэл нь бол салаад өөр амьдрал зохиосон ч гэсэн тэр хүмүүсийн үүрэг хэвээр үлддэг байх ёстой. Тэр бат салаад өөр авгаа авсан ч гэсэн хуучин ихнэр оюуныхаа бүжин байдг юм уу доржиг хамгаалдаг л байх ёстой. Ийм юмыг л хийж өгөх ёстой. Салаад би санаа амарлаа гэдэг ийм ойлголт байх ёсгүй. За эцэг эцэд гэр бүл салахад хүүхэд хамгийн ихээр хохирч үлддэг. Эцэггүй эсвэл ээжгүй өсөж байгаа хүүхэд сэтгэл санааны хувьд маш эмзэг болж сурлагандаа муутахаас эхлээд олон сөрөг талбай. Иймээс хууль бол цааз гэдэг үгийг амьдрал дээр хэрэгжүүлж ядчил хүүхдээ хайрлаж халамжилдаггүй юм а гэхэд өөх ёстой тэтгэмжээ өгдөг болохгүй бол олон ээж нар өргөтлөгөөс эмэгтэй гэсэн нэр зүүж амьдралын төлөө сөрж махарч явна.